хурлыг бол өнөөдөртөө бол булган төвөө дарахтай гарч байгаа. Гэхдээ ер нь бол цэцгийн дүгнэлт гарснаас 7 хоногийн дотор улсын хурлын дэгийн тухай хуулийн 85-аар 7 хоногийн дотор бас яг энэ цэцгийн дүгнэлтийн дагуу тодорхой их хурлын өнцөө зөрчил албан тушаалтны асуудлыг авч хэлцэх ёстой. Энэ 7 хоног хэлцэх асуудлын жагсаалтанд бол энэ асуудал ороод байна. Хоёрдугаарт нь бол бас нэг одоо хугацаатай асуудал байгаа. Тэр нь бол ерөнхийлөгчийн тавьсан хориг байгаа. Энэ асуудал бас хэлцэх асуудлын жагсаалтанд ороогүй. Тэгээ энэ хоёр асуудлыг одоо хэлцэх яалтаа хийх шаардлагатай гэдэг ийм одоо зүйлийг манай бүлэг дээр бас яригдсан байна. Яг ороогүй шалтгаан дараалал оруулаад юм бэ. Өнгөрсөн дараа зэрэг хуралдсан мэт тийм. Дараагийн зэрэг зөвлөл бүтэнсээ өдөр онлайнаар хуралдаж асуудлаа шийдсэн байна. Ерөнхийдсөн зүгээс буцааж татсан зүйл байгаа юм. Энэ нэгэнт одоо өргөн барьсан тохиолдолд бол заавал их хурлаар байнгын ороо болон хоёр байнгын ороо болон их хурлын чуулганаар хэлцэх ёстой. Гэхдээ хэлцүүлгийн аль шатанд татах боломжтой. Тэгэхээр байнгын ороон дээр асуудлаа шийдэх боломжтой. Ер нь бол ерөнхийлөгчийн хориг бол хоёр одоо зүйлийн шийдвэр гаргах байх. Нэгдүгээр нь бол ерөнхийлөгчийн хоригоо өөрсдөө татах байх. Альсвал одоо хууль зүйн байнгын ороон дээр нэгэнт одоо үндсэн хуулийн зэцээр энэ одоо асуудлыг шийдвэрсэн учраас хэлцэх шаардлагагүй гэдэг шууд алах зогсож магадгүй. Үндсэн хууль зөрчил албан тушаалтны асуудлыг их хурл уртаар хэлцэн гэдэг хэлжлээ. Тэгэхээр булган туяа одоо дараагийн асуудлыг хэлцээд зүгээр танилцуулаад өнгөрөх юм уу гişүүд асуулт сууж үг хэлцүүлэг явах юм. Яг ямар ер нь бол үндсэн хууль зөрчсөн асуудлаар хоёр одоо шийдвэр гарч байна. Нэгдүгээрх нь бол хуралдаан даргалсан тэр үйл явцын дагуу дэд даргаас чөлөөлөх тухай асуудал байж болно. Манай бүлгийн нэлээд олон гишүүд бол хатуу байр суурьтайгаа. Ер нь бол үндсэн хууль зөрчсөн энэ асуудал нь ингээд үндсэн хууль зөрчөөд ингээд ямар ч хариуцлага тооцохгүй байж болохгүй. Тийм учраас гишүүнээс нь эргүүлэн татах тухай асуудлыг манай нэлээд олон гишүүд нэлээд хатуу шаардлага тавьж байгаа. Тэгэхээр гишүүнээс нь эргүүлэн татах хэрэг одоо хуулийн процесс тодорхой байх хуульд. Тэгэхээр энэ чинь байнгын ороо чуулганаар ороод гишүүдийн олонхоор шийдвэрлэдэг асуудал.